Хуулиас давсан дүрэм журам түүнийг хэрэгжүүлэх боломжгүй болсон үйл ажиллагааны дунд Монгол төрийн аюулгүй байдал, тусгаар тогтнол, үнэт зүйл, ард иргэдийн амар тайван амьдрах, төр улстай итгэх итгэл элсийг гоожиж урсаж алдагдах ёсгүй учраас одоо бид бас асуудлуудаа нэг төвшөнд нэг цонхоор харж иргэд төрөөс жирэхдэг биш, төрөө үгүйсгдэг биш, төрдөө итгэдэг, итгэл үнэмшил дүүрэн байх юм асуудал хамгийн чухал байна гэж. Тэгээ хуулиас дүрэм авсан одоо дүрэм журмууд хуулийн давхардал хийдлээ энэ хүрээнд ажиллая гэж. Хувийн эрх зүйн шимтгэлийг нийтийн эрх зүйн шимтгэлтэйг хамтд нь хийцгээе. Хууль эрх зүйн орчноо илүү нээлттэй дэлгэрэнгүй болгоё. Өнөөдөр манай улсад 937 хууль, 2557 улсын хурлын тогтоол, 3000 одоо 220 захиргааны хэмжээний акт байна. Хуулиас давсан 860 журам байна гэж. Энэ өөрөө 937 хуулийг хэрэгжих хэмжээнд хүчгүй болгож байна гэсэн үг. Бараг хуультайгаа тэнцүү хуулиас давсан дүрэм журам байна гэдэг бол хуулийг ч хүчгүй болгож байна, та бүхнийг ч хүчгүй болгож байна, нийгмийн итгэлийг ч сулруулж байгаа үндсэн шалтгаан гэж үзэж байгаа учраас энэ асуудал дээр одоо давхардал хийдлийг зэгцэлнэ. Иргэн эрхээ эдэлнэ. Энэ үүрэг эрхийг бид ханганаа. Инхийн тулд иргэндээ хүндэтгэлтэй хандна. Ёс зүйтэй байна. Алба агч албаны ёс зүй бөгөөд хувийн ёс суртахуунаа байнга одоо нэгдүгээр тавьж хандна. Хууль өөрөө алга ургуулгын дайнд хүний амьдрал хувь заяаг өөрчилдөг. Цагаан дээр хараар буусан энэ хуулийн хэрэгжилтийг хэрхэн хэрэгжүүлж, хэрхэн одоо эрх тэгш үйлчлүүлэх үү гэдэг бол бидний албаны эрх үүрэг ч гэсэн хууль өөрөө иргэн олон нийтийг шийдэх, торгох, баривчлах, үгүйсгэх, цагдах, эрүүдэхтэй биш, гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, зөвлөх, туслах, хамгаалахад чиглэгдсэн байх ёстой учраас бид энэ зарчмаа нэгдүгээр тавьж ажилланаа. Нөгөө талд иргэн эрхээ эдлэхийн тулд үүргээ биелүүлэх ёстой. Эрх үүргийн тэнцвэр гэдэг бол өөрөө шударга ёсны дэнс. Үүрэг хариуцлага, ёс суртахуун, эрх үүргийн тэнцвэр өөрөө эрх тэгш нийгмийн харилцааг бий болгоно. Миний эрх таны эрхээр хязгаарлагдана. Хууль хамгийн сайн хэрэгжүүлдэг ард түмэн хамгийн эрх чөлөөтэй ард түмэн байдгаа гэдэг. Үүрэг хариуцлагагүй эрх мэдэл, эмх зэгцгүй нийгэм алдаа завхарлыг илүү их бий болгож идэг учраас албан тушаалтны хариуцлага ч гэсэн өөрөө хуульд захирагддаг, үүргэн ч гэсэн захирагддаг байх ёстой гэж. Хууль сахиулагч өөрөө иргэнийч хамгаална, хуулиач хамгаална, хууль эцэст нь бүгдийг хамгаална гэдэг энэ зарчмыг бид бас түгээх ёстой. За өнөөгийн одоо тогтолцоо та бид бүгдээрээ энэ тогтолцоог өөрчлөхийн төлөө явж байгаа, өөрчилж байгаа хүмүүс. Гэхдээ өөрчлөлт гэдэг бол дааж давшгүй их ачаа зуглуулад, хилцэж барахгүй их сэдв гаргаад, хизээж дуусахгүй том бодлого яриад, тэгээд эцэст нь эзэнгүй болдог ажлыг хэлдэг. Өөрчилж гэдэг бол яг эндээс эхэлсэн үг үйлдэл, тэнд үйлчилж байгаа зарчим. Тэгээ өнөөдөр та бид хуулиа иргэндээ үйлчлэхэд чиглүүлсэн үг үйлдэл, харц хандлага бүхэн энэ итгэлцлийн реформын эд эсэн бөгөөд ирээдүйд эд эрхтэн тэгээ нэг цогц бий болж явах ёстой ийм агуулга гэж ойлгох хэрэгтэй. Хууль зүйн салбарын уялдаа холбоо өөрөө төрийн нэгдмэл бодлогыг, үйл ажиллагааг нь уялдуулж идэг. Тийм учраас хууль зүйн сайдын дэргэд шүүх эрх мэдэл хууль сахиулахын бодлогын нэгдсэн зөвлөлийг байгуулж бид бодлогоо ярина, нэг ширээн дээр хүндрэлээ ярина, гарч шийдлээ гаргана. Тэгээд нийгмийн хүлээлтийг бид хангах ёстой. А тэнд бид одоо хэн нэгний хуулиар хүлээсэн тусгай чиг үүргийн тус тусдаа албаны эрх үүрэгт халдах тухай асуудал байхгүй. Нэг улс юм болвол, нэг төр юм болвол, тэр дундаа эрх зүй төр юм бол хууль эрх зүйн бодлогоо тэр нэхгүйгээр бүгд суужгаад бэлэн далангүй ярьдаг байх. Тэрийг ойлголцдог байх. Тэгээд хууль тогтоомжоо шинчлэхийн шинчилж, уялдуулахыг уялдуулж, дээрэс нь зөв тогтолцоотой системтэйгээр асуудлуудаа авч ирж байгаа. Өөрөөр хэлэх юм бол эрг бүртгэл мөрдөн шалгах, цаашлах юм бол прокурорын хяналт, дээрэс нь эрүү иргэн захиргаа, шүүхийн процесс, эцэст нь шударга ёсны хамгийн сүүлчийн нарийн шүүлтүүр бөгөөд хамгийн том хан хэрэм болсон шүүхийн шийдвэр гүйцэтгэлийн үйл ажиллагаа. Энэ бүхэн Цогцоор нэг мөр хэрэгжижээ шударга ёс гэдэг зүйл өөрөө үг үсэг бүтэн болно. Тийм учраас бид одоо хууль сахиулагчийн эрх зүйн байдлын тухай хуулийг өргөн барьж хэлэлцүүлье гэж байна. Эрч хохирогчийг хамгаалах тухай хуулиа бас өргөн барьж хэлэлцүүлнэ. Шүүх эрх мэдлийн байгууллагуудыг хамгаалах, хохирогч эрчийг хамгаалах гэдэг олон асуудлууд бидний өмнө байгаа. Хууль зүйн дотоод хэргийн одоо салбарт өнөөдөр боловсруулагдж байгаа 60 орчим хууль байна. Их хурл дээр хэлэлцүүлэгдэж байгаа цөөнгүй хуулиуд байна. Албан тушаалтны авилгын хууль бус хөрөнгийг улсын орлого болгох тухай хуулийн төслийг удахгүй бас улсын хурлд засгийн газарт өргөн барьж хэлэлцүүлнэ. Шүгэл үлээгчийн тухай хуулийн асуудал бий. Шүгэл үлээх ёстой, сэрэмжлүүлэх ёстой. Гэхдээ шүгэл үлээгч өөрөө хариуцлагатай байх ёстой. Шүгэл үлээж байгаа нэрээр албаа гүйцэтгэж байгаа мөрдөснүүд, ажлаа хийж байгаа төрийн албан хаагч, асуудал шийдэж байгаа бодлого толгойрхологчдын араас мөрддөг, мөсөгдөг, орц хаалгыг сахидаг, хууль бус мөрдөн шалах үйл ажиллагаа явуулдаг ийм хуулийг бид баталж болохгүй. Тийм учраас шүгэл үлээгчийн хуулийг батлана. Батлахдаа шүгэл үлээгч хариуцлагатай байх ёстой. Шударга ёс гэдэг бол өөрөө давхар хүнийг хамгаалах, цагаатгах, гүтгэлэг доромжлолоос хамгаалдаг байх ёстой. Эрх зүйн төр иргэний итгэлцлийн реформын гол цөмд нь иргэн энэ улсын ирээдүй болсон хүүхэд залуус байна. 25 онд 2275 тонн хар тамхиг олон улсын зах зээл дээрээс хурааж авсан байна. Хар тамхинаас үүдэн өнөөдөр дэлхийн нийтэд зөвхөн 25 оны байдлаар 450 мянган хүн амь насаа алдсан байна. За үүний 14-өөс 65 наснд эзлэх тоо сүүлийн 10 жилд 20%-аар өссөн ийм үзүүлэлттэй байгаа. За хар тамхины хэрэглээ түүнтэй холбоотой гэмт хэрэг сүүлийн 5 жил хурдтай бөгөөд огцом өсөж байна. За үүний одоо хэрэглээний 86% нь Улаанбаатар хотод, үлдсэн 14% нь орон нутагт байна. За энэ хэрэглэгчдийн дийлэнх хувь 18-аас 25 насны залуучууд. Тэр дотроо хамгийн их анхаарал татж байгаа эмзэг асуудал бол насан туршаагүй хүүхдүүд бас өндөр хувь эзэлж байна. Тэгээ хурааж авч байгаа хар тамхи мансууруулах бодисын хэмжээ бас нэмэгдэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол 33,520 хүн хэрэглэх ийм одоо хар тамхи мансууруулах бодисыг хууль хяналтын байгууллагууд илрүүлж хурааж авсан.